Сами доктор маань юу гэж талархлын талаар дурдж байна вэ гэхээр талархал бол сэтгэлийн хөгжим юм аа. Гой хөгжим сонсоход ямар байдаг билээ? Сэтгэл цэлмэж урам ордог үсттэй. Сайхан хөгжим сонсоход сэтгэл тайвчирч, түгшүүр зовнил арилж, аз жаргалыг мэдэрдэг шиг талархал бол сэтгэлийн хөгжим юм аа гэд. Энэ бол үнэхээр гайхалтай гоё үг. Тэгээд өнөөдөр би Сөүлд дуулах зүйн ганцаарчилсан хичээлийн нээлттэй хичээлээ хийгээд дөнгөцөө орж ирлээ. Тэгээд та бүхний харж байгаа гоё цэцгийн баглаа. Үнэхээр миний гоё сэтгэл шавнырын маань тэр одоо өгсөн эрч хүч бүр ингээ намайг талархал дүүргээд, тэгээ би өнөөдөр энэ талархлынхаа нөгөө энэ яг дугаарыг үргэлжлүүлмээр санагдаад тэгээ орж